Нэгэн жаалхүүд цэцэрлэгийн хажуугаар өнгөрч явахдаа цэцэрлэгийн насны хүүхдүүд тоглож байхыг хараад "Би бол та нартай тогломоор л байна. Даанч боловсрол маань өндөртөөд байх юм даа." Багш хэлж байна. За, би та нарт 7 хоног болгоны нэг дэх өдөр асуулт асууна. А хэрвээ тэр асуултанд хариулсан хүн байвал 7 хоног хичээлдээ суухгүй байж болно. Өнөөдрийн асуулт: сахарын цөлд хэдэн килограмм элс байдаг вэ? Хариулах хүн байна уу? Бүгд чимээгүй, хэн ч хариулсангүй. Харин дараагийн нэг дэх өдөр Вовка их л бахтангүй сууж харагдана. Багш: "Хэн энэ үхсэн хулганыг миний сандал дээр тавьсан? А, хэн тавьсан?" Би багшаа, би хэлье. За, би тавьсан багшаа. За, 7 хоногийн дараа уулзъя даа багшаа. Нэгэн тэнэг эр далайн хав агнажээ. Толгойноос нь тэврээд жиржигсэн бэрлэхэг эр далайн хав агнажээ. Төрлөх хот минь ойртсоор, ойртсоор төрсөн гэрдээ очоо чанж идэнэ дээ гэж дуулаад явж байтал нэг эр тааралдаж гинэ. Ой. Үгүй чи наадах толгойноос нь тэвэрч явснаас сүүлнээс нь чирвэл амар биш үү гэсэнд тэнэг эр тойрч чирч үтснэ. "Баярлалаа" гэж яваад өгч байна гинэ. Дуулж байгааг нь сонсон чинь эрэлхэг эр далайн хав агнажээ. Төрлөх хот маань холдсоор, төрсөн гэр маань жижигэрсээр, жижигэрсээр хэмээн дуулж явах юм гинэ.